Баянгол дүүрэгт байрлах Golden Park хотхны орон сууцны 1 метр квадрат нь өнгөрсөн оны 9-р сард 1 сая 957,000 төгрөг байсан бол 2015 оны 9-р сарын байдлаар 1 сая 729,000 төгрөг болжээ. За энэ нь 11.7 хувиар буурсан гэсэн юм. Оны ихэнх үеэс шинэ орон сууцны үн 6.3 хувиар өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 7.1 хувиар буурсан байна. За хаан ул дүүрэгт шинэ орон сууцны 1 метр квадратын дундаж үнэн хамгийн өндөр буюу 2.7 сая төгрөгтэй байна. За харин сонгон найрхан дүүрэгт 1 метр квадрат нь хамгийн бага буюу 1.5 сая төгрөгийн өртөгтэй байна. Үнэн орон сууц зах зээлийн идэвх хөл өнгөрсөн 8 сартаа харьцуулах юм бол бага зэрэг сэргсэн дүр харагдсан. Үн хэдийгээр урж байгаа ч гэсэн ерөнхий борлуулалтын байдлыг харах юм бол за энэ нь зөвхөн удирдлын шин чанартай байх магадaltaй. Өчиргүй одоо юу гэдэг нь үн тогтуурж ин ч гэдэг юм уу буцаа сэрэх хандлага бол одоохондоо ажиглагдахгүй байна. Нийт эдийн засгийн байдал иргэдийн гар дээр байгаа бэлэн мөнгөний хэмжээ нэтэр ерөнхийдөө бага байгаа нь үлдэж мэдэгдэж байгаа. Ер нь хөвчлөнд одоо зээлээр авах сонирхолтой. Зээлийн хэмжээ сар толох зээлийн хэмжээ, ипотекийн зээлийн хэмжээ сүүлд байнгын бууралтай явж байгаа та бүхэн мэднэ. Харин хуучин орон сууцны үн өмнөх сараас 1.6 хувиар, оны ихэнх үеэс 10.7 хувиар, өнгөрсөн оны мөн үеэс 13.4 хувиар буурчээ. За хуучин 2 өрөө байрны дундаж үн нь 2015 оны 9-р сарын байдлаар 88 сая төгрөг болсон. Энэ нь өмнөх сараас 1.9 хувиар, өнгөрсөн оны мөн үеэс 10.7 хувиар тус тус буурсан байна. Харин Сүхбаатар дүүрэгт хуучин 2 өрөө байрны дундаж үн хамгийн өндөр байгаа бол Сонгон Хайрхан дүүрэгт хамгийн бага үнэтэй байна. Барилгын компаниудын бодлолт буурна гэдэг маань за маш олон одоо муу үр дагаврыг агуулах магадaltaй. Барилгын компаниуд бүгдээрээ аль жааны банкны зээлэн дээр ажилтгий тав хүн мэдчихэж байгаа. Зээлийн иргэн төлөлт буурна, муудна. За чанаргүй зээл өсөх магадaltaй. Дээр нь маш олон орон сууцнууд бол царцах магадaltaй байна. Орон сууцны барилгууд энэ нэргээд хэсэг хугацааны дараа магадгүй 2-3 жилийн дараа нийлүүлэлтийн хомсолд орох магадaltaй л гэсэн. За шинэ болон хуучин орон сууцны үнийг нэгтгэхэд дунджаар оны ихэнх үеэс 8.1 хувиар, өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 11.1 хувиар орон сууцны дундаж үн буурсан байгаа. Цаашдаа ч үн буурах хандлага бий. Учир нь иргэдийн худалдаа авах чадвар буурсан. За мөн зах зээлд борлуулагдаж чадаагүй 5,000 гаруй шинэ орон сууц байгаамаа.